Нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Энэ удаагийн дугаарт Монгол улсын үлэмж дарах мэргэн спортын мастер Лусан Зундын бием жаргал маань хүрэлцээ ирсэн байна. Мөн аймгийн гоц мэргэн Мөнхбаатар маань одоо сар шинийн битүүний баярын нөхө баярын дугаарт маань хүрэлцээ ирсэн байна. Танд энэ баярын өдрийн мэндийг хүргэе. Бидний урилга хүлээн авч хүрэлцээ ирсэнд баярлалаа. Яа баярлалаа. Та бүхэнд бас баярын мэндийг хүргэе. За тэгээ битүүний өдөр айл гэр бүхэн л одоо тий битүүлэх гээл бэлдээл тун завгүй байгаа хаа. Тэгээд энэ битүүний орой бас бид бүхэн монголчууд маань шагаан наадгаар тоглодог. За тэгээд энэ шагаан соёл гэдэг бол бас Монгол төмний салшгүй нэгэн соёлын хэсэг учраас бас энэ талаар үзэгч олондоо бас хүргье гэж таныг урьсан байгаа. Аа тэгэлгүй яах. Манай шагаан арва нь одоо хүн төрөлхтөн одоо таван шуу малыг гаршуулж гисэн цагаас одоо үүсэл хөгжилтэй гэж яригддаг тийм ээ. Тэгээд энэ том өв соёл маань одоо ингээ олон зуун жил дамжиж тийм ээ бидэртээ өвлөгдөж ирсэн ийм сайхан спорт тоглоом байнамаа. За бием жаргалах хэвд одоо хэдийн наснаасаа эхэлж өнд шагаан арваг тоглоо те. Ерөнхий шагаан наадга бол ихэвчлэн одоо бид нар удам сайтай хүлэг гэж ярьдаг шиг бас нэг хүний нэг цусанд нь гээнд нь удамд нь байдаг ингээ наадга гэж ярьдаг. Таны одоо удамын хүмүүстнаас ингээ шагаан наадгаар сайхан тоглодог хүмүүс байв уу? Тэн талаас бас хууч хөрвөл. Тэг ер нь бол шагаа бол нөгөө нэг эцгээс хүүд, хүүгээс хүүд ингээд нэг уламжлагдаж явдаг тийм спорт тоглоом тийм. Миний хувьд бол би нөгөө нэг 10 жил төгсөөл маа нэг найз намайг ингээд шагаанд их гоё дурлуулсан л да тоглуулсан. Тэгээд яг хөө би нөгөө эцэг өвгөд нөгөө юунуудаа судлаад үтсэн. Манай удам тийм шагаачин юм бол байхгүй юм лээ. Тийм. Тэгтээ нөгөө нэг яг одоо миний хүү одоо шагаачин болно тийм ээ. Тэгээл ингээд улбаалал явна. За ергэд бол одоо юу гэдэг уламжлалын хэв шанжтай биш өөрөө одоо ингээд сонирхлоор одоо энэ наадга ингээд тоглож эхэлсэн гэсэн үг тийм тийм сонирхлоор яг л тэр одоо ер нь хідэн жил ингээд тасралтгүй бас энэ спортоор тоглож чинь би 2001 оноос хойш гэдэг 22 жил бүр тасралтгүй тоглож байна тийм. За тэгээ сайн үед нэвтрүүлгийн таныг танилцуулахад Монгол улсын одоо үлэмж дарах мэргэн гэж байгаа тийм. Тэг ингээд сонирхоо дарахлаар шагаан харваа гээд үндэсний сур арва ч юм уу те Монголын энэ одоо наадганууд бүгдээр ингээд цол хэрэгмтэй гэдэг. Тэгэхээр таны одоо энэ байгаа Монгол улсын үлэмж дарахын гэдэг цол хэрэгмтэй гээд одоо үндэсний бүхтэй ч юм уу суртай ч юм уу холбоо ярил дээрээсээ хэддэг цол уу? Юу ингээд шагааны одоо цолууд яг хаанаас эхэлдэг нь? Аймгийн цол гэж байгаа юу? Сумын цол гэж байгаа юу? Тэ. Тэ. Аймгийн цол гэж байгаа. Аймгийн цол гэхлээр аймгийн аварга бол наадмас нь 5 удаа медальт өрнө төрүүл аймгийн гоц мэрэгэн гээд цол олгож байгаа. За манай шагаа болохоор улсын аварг болон наадмас. Гэхдээ энэ эрх жилээс одоо зөвхөн наадмаар цол олгодог болчлоо. Тийм ээ. Тэрнээс бол жилд 2 цол олгоод гэсэн байхгүй юу? Улсын аварг болон наадмас. Наадмаар. Тэгээ одоо бол одоо энэ жилээс бол энэ зөвхөн наадмаар ганцхан цол олгож байна. Тэгээд нэг медаль хүртэл дэдэн мэрэгэн, тэгээ хошоо мэрэгэн, гарамгаа мэрэгэн, дархан мэрэгэн үлэмж тархан мэрэгэн тэгээд даяар дурсан мэрэгэн гэж байна. А тэр нь болохоор улсад 10 төрүүлж 10 шүгүрсэн байх хэвээр. Энэ хоёр харуулж байна. Одоо бүхээр ярил Батэрдэн аваргын лигтэй өнгөрсөн авар шиг тийм. Манай шагаан дээр 2 хүн байгаа шүү. За ерөнхийдөө үгдээ шагаан арваа гэд шинээр ингээд сонирхож байгаа маш олон залуучууд хүүхдүүд байгаах тийм. Ерөнхийдөө ингээд одоо ажиглаж байхад Монгол залуучууд ингээд өв соёл руугаа их дуртай дурлаж тэрээс өвлөн техникээ сонирхол ихсэн байна. Тэгээ таны хувьд бол энэ шагаан арва одоо амьдралныг ямар өрөгөж өгөв? Ер нь шагаан арваг тоосноор хүнд одоо ямар эрэг зүв дадал суулгадیں۔ Тэ энэ талаас бас дурдж ярил. Зүв зүв шагааны одоо нэг ач холбогдол гэвэл асар их байдаг юм л да. Олоо шагаан одоо шагаан спортоор хичээснээрээ одоо ахмад хүнээ хүндэлж, мэндэлж, хүндэлж сурж гин. Тэгээд одоо дээл хופцаа зүв сайхан өмсөө сурж гин. Тэгээд энэ сайхан олон сайхан ирчүүдтэй танил болдог тийм ээ. Тэгээд нэг ирчүүдийн мөн чанар гэж юмнуудыг сурч авч जैन. Тэгээд Монгол ир хүн болж төрснөөрөө одоо бүр бахархдаг. Тийм ээ. Тэр одоо наадмаар ингээд тоглоод ингээд хэдий ингээд нэг хоорондоо тоглоод тэмцэлдээд байгаа хэрэгээсээ тэр чин бас нэг Монгол улсаас сурталчилж байгаа тийм ээ. Нэг хэлбэр шүү дээ. Нүгэ гадаадын жуулч муулчтай тийм ээ. Тэр утгаараа их сайхан байдаг. Миний харахад бол их юм төвлөрөл шаардсан спорт юм шиг санагддаг ш. Тэгэхээр тэр хүнийг их одоо буйртай суйртай тийм ээ ууж болгод юм болов. Тийм тийм яг нөгөө нэг яг тоглож байхдаа одоо тэр нөгөө нэг хасаагаа ингээ онохын тулд ингээ ер нь нэгэн төрлийн бясалгал болчихж байгаа юм л да. Ерөөс яг л тэр хасаатайгаа ингээ ертөнцөөс тасарчихж байгаа байхгүй ер нь. Тэгжиж ингээ ондог
Одоо манай энэ ахмадастай харваачд бол ерөөс 13 мэдрэмж орж иж тэр хасаг ондон гэж ярьж байгаа хөөхгүй тийм ээ чимхээ одоо сандал суудл тэр ажилхны байрлалд мэрэлт гэл бүхэл юм ингэж төвлөрч иж 13 мэдрэмж одоо нэгдэж иж тэр хасаг ондон гэдэг. Одоо нөгөө буудлын спортынхан бол нөгөө яг бага оногтой амьсгаага төвчдөг гэдэг шүү дээ. Яг тэр шиг. Тийм тийм ер нь бол тийм. Техниктэй байгаа хөөх тийм ээ. Техниктэй. За ерөө ажиглаад тахад бас ингээд нутаг усаас гоё цэнгүүлж тийм баясгаж байгаа нэг хев шинж харагддаг аахгүй. Тэг ингээд судлаа үзэхээр бас халахын гоё ингээд том том тойрмууд байна л да. Одоо дуугарын тойрмч юм уу? Одоо миний мэдхгүй бас олон тойрмууд байгаа. Тэгэхээр тэр нутаг усандаа бас сайхан уухан дуугаа очиж түргдэг тий. Бүгдээрээ сайхан хасаа сумаа харшуулдаг. Тэгэхээр энэ бас тойрм харваа гэдэг нь одоо ямар учиртай байдгийг. Тэг хүмүүс бас нэг ингээд зуны дэлгэр цаг болохоор ингээд өдөө гадаа явуудаг. Энэ талаар бас таарав л. Тий одоо олон сайхан тойрм байна л да. Одоо 400 гаруй жилийн түүхтэй бадын бөөрийн тойрм гээд Төв аймгийн Эрдэнэ Санд сумын Луугрын тойрм чиний хэлдгээр одоо тэр Хонгор нуурын тойрм одоо ингээл маш олон одоо нутг нутгийн олон тийм тойрм одоо дээхэн үе дээр үеэсээ ингээд бүр уламжлагтаад ингээд тоглож исэн баг. Одоо тэгээд тухайн цаг хугацаанд одоо тэр тойрм гэдэг нь ямар утга учиртай вэ гэхээр ингээд нутг нутгийн ирчүүд ингээд ирээд тэндээ ингээд тоглоно шүү дээ тийм ээ. Тэгээд ингээд тойрч тоглодог байсан баг аахгүй. Майхан саваа ингээд барьч тойрч тоглодог. Тэгээд тэр хоорондоо соёлоо энэ тэр хуваалцдаг байсан баг шүү дээ. Тийм ээ. Одоо манай орон нутагт ийм одоо 32 угалцтай ийм гутал ингээд хийдэг болсон молсон гэдээ ингээд хоорондоо ингээд соёлоо хуваалцдаг нутаг орныхоо тэр нөгөө нэг цаг агаар исэн бус юмнууда ингээд хилцдэг. Тийм байсан байгаа. Ер нь бол тэр. За тэгэхээр бас шагааны бас маш олон хэрэглэгтүүнүүд байна л да тий. Таны хувьд бас одоо өөрийнх нь хэвчлж байгаа ингээд ачлах сум байна гэдэг. Энэ нь одоо ямар утга учиртай байдаг юм гэхэ тайлбарлах юм бол одоо шилбэл та ингээд бас хурууга бооцсон байна л да тий. Энэ болт нь одоо ямар материалаар хийгддэг вэ? Бас энэ эд хэрэглэгдэхүүнийхэн талаар яривал зөв зөв. За энэ болт бол яг хөө энэ нөгөө нэг хоёр арьс нөгөө нэг хоорондоо юу байхлаа нөгөө цэврүүт хилдэв юм болно шүү дээ тийм ээ. Тэрнээс сэргийлж л нөгөө барьцалдуулах хөрлөхийн тулд болт хэрэгжилж байгаа. За энэ хашлах сум бол энэ бүр гадаад одоо халуун оронд ургадаг хар модоор хийдэг тийм ээ хар тэгэл ер нь л юм үнтэй юм хатуу модоор л хийдэг юм л да хар мод одоо сумун сэндэн гэл одоо сүүлийн үед бол юм могоо мод гэж бас байна ихэвчлэн хар мод хэрглэж байна за энэ сум нь бол нэг яг өөрийнхөө нислэгэн таарсан тийм сум байдаг энэ нөгөө нэг материал заагаагүй материал нь одоо юу гэсэн материал нь болохоор энэ нөгөө бугын ивэр яг байгалаараа унсан Дугын ивэрний таваар нээж байгаа хөөхгүй. Тий. Тэгээ энд бол яг тэттэй сумаар харуулна гэсэн грам заагаагүй. Энийг бол өөрөө таарж байгаа гэсэн үг. Цэлгаанда тааруулж өөрөө өөртөндөө ингэж хийдэг болсон тийм ээ. Тэгээд одоо энэ дүүгийнх бол энэ гоё юм баримтг гэдэг нэг дээхний үед ингэж боодог байлаа тий. Одоо орчин цагт ийм гоё. Тий яг энэ гар урлал хөгжөө тийм ээ. Тусгай бүр юм. Ширин ийм гоё болцсон тийм ээ. Тий. Тэгээ одоо ингэ юм бол их сайхан хөгжиж байна. За малгайны хувьд бол бас муу ялгаагүйтэй нэ улсын цолтонгууд нь одоо бөөрөнхи тэмдэгтэй. За аймгийн цолтонгууд нь олруулж дөрүүлж тэмдэгтэй. За одоо шагааг нислэхийн тулд биш нэ эхлээд зүв сайхан суух хэвээр. За суудлаас хамгийн чухал болно тийм ээ. Чухал. Дээлээ тийм ээ. Хөлөө татаад ингээд сайхан суугаад. За ингээд ашлахаа ингээд гой байрна тийм ээ. Одоо энэ ч гэсэн үү. Тэгээ энэ ихдээ ургаар ингээд бариад энэ яруунуудаараа өвдгөө сайхан бариад. Бэрэт хөдөлгөөнгөө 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 сайхан барьж байгаа. Одоо тэгэхээр тийшээ яаж чиглүүлэх вэ? Тэгээ аваа хараага. Аваа хараа гэсэн үг. Аваа хараага шүү дээ. Энэ цэгээрээ. Аха. За сум сайхан гол юм. Сумны байрлал одоо. Сумны байрлал болохоор энэ хойн тавих тусмаа явар нэгснэ гэсэн үг. Урд тавих тусмаа наан явна гэсэн үг байхгүй. Тэгэхээр хүн ер нь дундчилж гэсэн үг тийм. Дундчлал энэ хэрэг байхд болох. За тэгэхээр одоо нислэгийн тул нөгөө эрхийгэ эрхивчээ ингэж сайхан байруулад энэ дунд туруугаараа дунд туруугаа одоо ийшээ дарна гэсэн үг тийм дунд туруугаа одоо ингэ сайхан чүчүүд ингэж жоохон бариаттай давууллаад за тэгээд яг энэ гоё энэ торгон мэдрэмжээр ингэ дарж байгаа за энэ нуруу мурууны суулт одоо цэх аа тийм нуруу байх уугүй юу тэр нэх байх таар юу байхгүй ачаал хөдөл байх за одоо тэгэхээр ингэж ийшээ дараад суух хэрэгтэй аа ээ тэгэл тгээс сарвагаал ээ янзээ За дахиад нэг явуулчих тий. Т.
Тэгээ яг энэ юу тэмцэн дээр бол яг нэг харваач бол дөрөн сум тавьдаг. Дөрөн сум тий. Дөрөн сум. Эй, орихо. За тэр хасаануудын үед одоо ямар учиртай? Хасаа бол дөрөн. Одоо энэ нэг юугаар бас л бугын хэврийн нөгөө урд нарийн хэсгээр нь хийдэг байсан. Одоо орчин цагт бол юм хөгжөөд ийм целлодон ийм материалаар хийдэг болчиход байгаа. Тэгээд энэ яг стандарттай. Хасаа бол яг стандарттай. Тэрнээс энэ сум ашлаг энэ харавдаг юмуд бол стандарт заадаг. А тэр яг мод одоо тэр мод одоо тэр юу хэрэглэл тэр бол яг стандарт зааж байгаа тийм ээ. 29-өөс 31-ийн өндөртэй байх хэвээр мод гэсэн үг тийм. Тэгээд хасаа бол 15 ширхэг байх хэвээр. Тэгээд тэр одоо 6 хүн чинь энэ 15 хасаага эсрэг талаас гяс оноод айлын 15-аас айлын асан авах хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Энэ хаан зай хэд байгаа вэ? Зай 4 м 72.5 гэсэн хэмжээтэй байдаг. Тэгээ өсвөрийн хүмүүс бол яг уу наснасандаа илүү ойрхоноос ингээд суучдаг. А яг бол насанд хүрэгчд бол 4 м 72.5-аас л авч байна. За энэ хүн нэвтрүүлэг маанаас амжилттай сайхан үргэлжлүүлж байна. За хөтлөгч миний зүгээс одоо бямжаралхаараа заалгуулаад бас хоёр сумыг ингээд амжилттай сум тавилаа. Тэгээд бас ерөнхийдөө бас гайгүй боломжтой гэдгийг харж ажиглалаа. Тэгээд бүгдрээ нэвтрүүлгээ хөргөжлүүлцгээе. За ерөнхийдөө юу гэдэг хүмүүсгээ олон янзаар л ярьдаг л да. Монголын шагаа арав бол одоо маш их түүхийг маш их заримдаа эрсдлийг тэ туулж өнөөдөр бид нартэ ингээд учрын золгоод одоо саяхан одоо 2014 онд лөө ЮНЕСКО-д бүртгэгдсэн бас соёлын бит болон бит ус өөр бүртгэгдсэн байдаг. Тэгээд одоо нэг жоохон хууч хөөрж ярил та. Ер нь дээхний үед одоо энэ Монголын шагаа руу яагаад гэж нууцлаг юмд бол байдлаар хөгдсөн. Яг тухайд одоо юу болоод юу нь болохгүй байгаад энэ зүйлийг ингээ хөргөлж ийсэн. Энэ талаар бас нэг түүх хууч хөөрж ярил. Яг энэ нэг социализмын үед бүх юм цаг нартай, ажил төрөл цаг нартай, норм дүрмтэй байсан юм билэ. Тэгээд тэр үед одоо энэ ажил цалгардуулдаг гэд энэ шагааг их хордог байсан. Тэгээд энэ сайхан хөгшчүүд маань ингээд нуу чаагаал тоглосоор гол энэ сайхан өв соёлыг мэн авч үлдсэн байгаа юм л да. Тийм ээ. Тэгээл одоо бид нар энэ ингээд залгам чалаа болвол үргэлжлүүлээл ингээд явж гин. Тэгээд ингээд 2014 онд чинь одоо ЮНЕСКО-д бүртгүүлсэн шүү дээ. Манай шагаа чинь ганцаархна. А 93 наадам гэдгээрээ нэг бүртгүүлсэн байгаа юм тийм ээ. Гэхдээ нөгөө морч нөгөө нэг морин тойруулга гэ байдгийн байна. Сур арваач нөгөө байтарван бароо гэд олон янз байдгийн байна. Бүхий чинь болохоор ингээд оруулчих ихлээр чинь нөгөө нэг жуудо самб гэд олон төрөл байдаг учраас эдгэр чинь нэг нэгээр багцсан болохгүй. 93 наадам гэдгээр нь бүртгэсэн. Манай шагааг бол дэлхийд одоо энэ тоглоом бол хаач байхгүй байна гэж 14 он тийм бүртгэсэн. Тэгээд энэ одоо шагаагаар одоо маш олон улсууд тоглож шít одоо дэлхийд одоо байгаа энэ Америкт ажиллаж амьдэрдэг, Европт ажиллаж амьдэрдэг, Австралид ажиллаж амьдэрдэг, Азийн одоо орнуудад ажиллаж амьдэрдэг монголчууд маань их тоглож байна тийм ээ. Тэр ажил төрлийнхөө зав зайгаар тэр утгаараа ер нь их сүүлийн үед бол маш их олон залуучууд орж ирж байна. Бүс компаниуд их дэмждэг болсон байна тийм ээ. Их гоё болж байна одоо сайн харьцалгаараа тийм ээ. А 93 наадам маань бол ерөөхдөө монголчууд хов спортод илүү их амжилт гаргадаг гэдэг нөгөө нэршилд ор байдаг шүү дээ. Тэгэхээр шагаан харбаг болохоор багийн спорт юм болоо гэж би бас хардаг. Багийн спортод нөгөө уламжлалаараа нэг тийм сөөргүн байна гэж яриад байдаг. Тэгвэл саяны та хоёрын ярьдаг тэр тойрам гэдэг зүйл бол тэгэл бас багийн ажиллагаа л эцтэй тийм. Багийн баг ерөө хэдэн хүний бүрэлдэхүүнтэй байдаг уу? Тийм. Нэг багт 8 хүн байдаг. Хоёр нь замын яг үндсэн 6 тоглогчтой. Тэгээд тоёрт нэг сонирхолтой хэлэхэд яг багийн спортод дөрвөн үеэрээ тоглодог. Ганцхан спорт манай шагаа байхгүй. Өвөө нөгөө аав нь тэрний хүүн дахиад хүүн. Ингээд насны онцлог хамаагүй. Тэр багт ингээд тоглож исэн тийм саяхны түүх байна. Тэ мэ? Ингээд бүр дөрвөлээ ингээд явдаг. Тэгээ ахад нэг хоёр хамаатны хоёр. Одоо бүр урагсаар ингээд тойрмоор ингээд тий өөр ингээд хамаатнуудаар ингээд тоглож явчих байхгүй. Хамгийн өндөр настай одоо харваач маань одоо хитэн настай хүн гэдэг таны мэдхээр. Тий. Одоо хинтэн шар бүрнэ ахан маань байна да. Одоо 85-6 өрцөн. Тий одоо ч онсоор л. Тий бас тэр чинь нөгөө нэг эн чин шагаа харах чинь нөгөө төвлөрхөөс гадна би бол ингээд сонссоохоо. Одоо энэ 4 м 72 73 см-ийн зан те
хүн гэдэг нөө харааны бас төвлөрөлийг сайжруулж байгаа. Тэгэхээр тэр нас өндөр явсан чинь хүмүүсийн хараа моддог бол одоо тухайн шагаач хүмүүс бол хараа илүү сайжруулдгаа гэж тээ. Тэ одоо оноо мөргийн хараа урц гэж яриад байдаг шүү дээ тий. Тиймэрхүү бас зүйлүүд гээд ажиглаад ажиглагдчих гэ байдгаа. Тэгэхээр ахын хувьд одоо энэ цаашдаа тий энэ шагаа аруг одоо дэлгэрүүлэх өвлөн тэгтлэр ерэн одоо залуучуудтай тий залуу үедээс юу гэж хэлхийг боддгоо бас л нэг 2001 он гэдэг ч бас тий нэлээд цаг хугацааг энэ зүйлд гээд хоёр гүн сэтгэлээр гээд зарцуулцсан явж байна. Тэгэхээр бас залуу харуучтай сандаж хэлэх үг байдгүй юун дээр илүү анхаарах хэрэгтэй байдгүй. Аа. Яг одоо ингээд би ч нэг одоо энэ их том өв соёлыг өвлөн тэгч өвлүүлэн түгэгч хүн болчихж байгаа юм л да. Тэгээд энэ сайхан залуучуудад тандж хэлэхэд энэ сайхан өв соёлоор өв соёл болсон энэ сайхан шахаа арвагаар хичээлээрээ хичээлээсэй л гэж боддог юм олон сайхан. Одоо ер нь ингээд залуучууд ч гэхдээ яг маш олноор л орж ирж байгаа юм л да. Тэ мэ. Тэгээд энэ сайхан соёлоо зөв сайхан авч яваарай тийм ээ. Тэгэл ер нь мэдлэгээс л эхэлдэг шүү дээ шахаач тийм ээ. Тэгээ нэг өндөр цолтой аруу өндөр цолтой арваа чахамдаа хүндлэх тэгээл сайхан мэдлэх тийм ээ. Тэгээл ер нь тэгээ нуусын цолтой болно гэдэг чинь тэгээл зүв байхаас эхлүүлж шүү дээ. Энгийн байхтай үртэл зүйл байх хэрэгтэй байхгүй тийм ээ. Энэ спортын бас одоо нүүр царай болж байгаа хүн болно шүү дээ. Улсын цолтой болно гэдэг чинь. Тэгээд залуучуудын хувьд хэдэн наснаас ерөнхийдөө эхэлж одоо энэ спортыг сонирхож байна? 8 нас. Өө тэгээ хамаагүй шүү дээ. 6 муурга. Өсвөрийн авраг гэж бас тустай болж байгаа байхгүй тийм ээ. Тэгэл энэ чинь баг чи нөгөө 8 настаас 80 настай хүртэл наадаж болдог тийм ээ. Тэгээд энэ маш баг зардлаар олон ирчүүдийг цэнгүүлж чаддаг спорт байхгүй. Тийм ээ. Тэгээд наад менталбайн хажуугаар явахаар л их гоё юм ураад бодлого бас хилээд байдаг швэ. Тэдэр болгоом бас юм учир бэлгэдэлтэй байдаг бах тий. Одоо шагаачин бол нөгөө уухатай бол салшгүй холбоотой л да. Одоо тэгээл нөгөө ган гачиг болсон тэгээд нөгөө мал төлж явах юм уу энэ төр байвал одоо тэр шагаачдык хотондоо аваачиж уухаалуулж тийм ээ. Тэгээд тоглуулах лэр тэр ган гачиг тэр орон нутгийн ган гачиг тайлагдаж тэр нөгөө нэг тэр мал төл юу энэ төр бол арилдгал гэж яригддаг шүү дээ тэр бүр тийм домог шаш тэр юу нэг тэгээд үнэн юугарч би ч гэсэн бас оч тоглож л байлаа тэгээд ган гачиг болцсон юунд очивол сайхан тойром тоглож явах чинь ингээл тэр оройтой л бороо шаагаал орно тийм тэр ухаан дунд бас одоо муу юм байдаг болвол харин тийм бас байгаль маягаар гоё цингээ уулуусаал уулуус сайхан цингэдэг юм шүү тийм за тэгээд гээд ингээ Монголын бас шагаа арваг тэ ярихад буцаал нь түүхэл орохгүй л юм л да. Яхаар гонч нь түүхэн тоглоом эртээр үеэсээ уламжилж ирсэн. Тэгэд хүмүүс өөр анх энэ мэдээж одоо нэг орчин цагийн шагаа аруу шиг те бүх юм ингээд төгс төгөл төр бэлэн модтай бэлэн гэдээ тасаа сумтай болоог байх. Юу энэ шагаа арууны одоо дээхнүүд яг юун дээр тоглож ийсэн одоо яаж эхэлж ийсэн те яг энэ одоо түүх талаас нь бол яривал. Одоо энэ Чингисийн үед болвол нөгөө нэг аргал нөгөө нэг адууныхаа нөгөө нэг хомолоор ингээд хомоолыг ингэж өрж угаал тэгээл тэр хомоолыг хомоолоор нь өнтер нэсэлдэг байсан баг. Тэгээл дараагаар нь болохоор нөгөө малын ясаараа бас өрж угаал тэр өвдгөн дээрээсээ тавьж нэслээл. Сүүлд нь нөгөө нэг далны яс болвол тийм ээ. Далны ясан дээрээсээ ингэж нэсэлдэг болвол ингэж хөгцсөөр угаал сүүлдээ энэ мод руу ороол тийм ээ. Тэгээл ингэж хөгцсөн байгаа байхгүй. Тэгээд манай шагаач нь бас ийм би бодоод байдгаан их гоё спорт тоглоом байгаа байхгүй. Ууха гээл тэнгүүт энэ уртын дууны эхлэл байж магадгүй тийм ээ. Тэгээл энэ ингээд гар уурлал муурлал ингээд бүх юм ингээд цогцоороо ингээд цуг явчихж байгаа байхгүй тийм ээ. Ингээд хоорондоо хэдий ингээд тэмцэлтэй өрсөлдөж байгаа эрингээсээ эн чинь урлаг спорт гар уурлал одоо бүх юм ингээд цуг ингээд явчихж байгаа ийм сайхан тоглоом байна. Энэ одоо их л тэр нөгөө нэг цохиосон хүн бол их л агуу хүн байх гэдэг юм байна. Тэгэл нэг ардын сайхан амьдралаас л ахуй амьдралаас л өөрөлдөл тий ахуй амьдралаас гараад ирсэн нэг одоо наадгаа гэж хараад байна тий. Тэгээд шагаа харванаас гадна бол бид нар бас шагаагаараа маш олон төрлийн тоглоом тоглодог шүү дээ. Одоо битүүний нойроо бол нэг алаг мэлхийгээ өөрлөдөг, морь уралдуулдаг тий. Энэ болгон бас одоо хүүхдийг маш их хөгжүүлэх, оюун санааг нь хөгжүүлэх, цэц мэрэгнийг нь хөгжүүлэх гэд ач холбогдолтой баг. Ер нь битүүний ойроо бас гэр бүлэрээ тоглодог баг тийм ээ. Наа тоглоом. Тэгээл морь уралдуулна хүүхдүүдтэйгээ тийм. Тэгээл тэр чинь нэг бас хөөрхөн шүү дээ ингээд нэг тэр
тэр шагаагаа нүүдэлж авч ийн юу яаж ийн тэгээд бас тэр чинь бас ачаал бүгдэлтэй шүү дээ тийм ээ хүмүүжлийн үед. Таны ингээд ер нь олон жил харж байхдаас олон сайхан нунаг тэ халахын ирчүүдтэй нунаг хасаа сумралдуулж явсан баг. Тэгэд ингээд ажиглаад тахад ер нь аль нутгийн ирчүүд одоо цэцэмэргэн одоо бусад нутгийн залуучуудаас илүү байна тэ. Ингээд залуу үеийн бас ингээд цэцэмэргэнээ сорж яхад аль нутгийн бас залуу үеийн ингээд ирээдүй залгамж халааны ер одоо өндөр сайхан онж гэнэ гэж ер ажигладаг бай. Ер нь бол яг би шагаа ингээд ажиглаад тахад энэ говь талдаа их хөгцсөн юм билэ. Энэ дундгой дормгой өмнгой талдаа их хөгцсөн. Тэгээ одоо сүүлийн үед энэ баруун аймгаар их хөгчиж байна. Баянгор энэ юу завхан хоовд энэ төр чинь бол саяханаас л хөгчиж байгаа. Тэрнээс бол аль эртэл нь юунда хөгчиж юм шиг. Зүүн аймгаар бас хөгжлөлтэй. Хинтис, Хүхбаатар юугаар бас хөгжлөлт. Тэр нэг гадар хотын онцлог яг 21 аймгаар бол яг жигд хөгчиж байна. Одоо л яг нэг баг те мэргэжлийн спорт тал руу болж байгаа гэсэн үг л дээ. Нэгт нөө ивент тэтгэгч болд юм. Хоёрт бол тодорхой хэмжээний дэмжлэгтэй, цалин хангамжтай. Тэгээ тамирчидс одоо нэг илүү зүйл санаа зовхгүй. Яг одоо энэ спортоо зориулж байгаа болохоор бас мэргэжлийн тал руугаа хөгжиж байгаа болов уу гэж айгуух ажилтдаг. Тэгээ таны хувьд бас юу гэдэг нь шагаа арвааны одоо ингээ ажиглаад тахад хамгийн гой одоо ингээ үлдсэн нэг чухал зүйлүүд яг юу вэ те? Түр ингээ тоош дуртааг. Олон сайхан юм байна л дөө. Тэгээд шагаа одоо шагаа сурснараа ингээл зүв сайхан байх, тэр ахм түмүүсээ тэр онжоогоо тэр ахнарыг ахнараас их үлгэр авдаг. Тийм ээ тэр усууд чиг байхыг би аюу хичээдэг баг. Тийм ээ. Тэгээд тэр хоёр Монгол улсын хоёр даяар дурсах байна. Тэгээд энэ гам бүргэд Монгол улсын өвлөмж дарах мэргэн гам бүргэд гэж өндөө. Монгол улсын өвлөмж дарах мэргэн май төвшин жаргал гэж байна. Тэгээд энэ усуудаас гэхдээ гоё үлгэр аваад ингээл тэднийхээ үлгэр дөрөл болоод явж байхдаа би их сайхан байдаг. За одоо ингээд бас үдсэж байгаа хүмүүс л гээд дотор нэг бодол төрж иж магадгүй байх л та. Би бас энэ сайхан наадгаагаар тэ энэ сайхан дээл уцаа өмсөд магадгүй бас хүн болгоны л нөхцөлийн үзүүртэнтэй тэр залаа малгайг бас тэргүүндээ дөрөөд ингээд залж явахыг бас боддгилах. Ерөн ингээд шагаа арваг ерөн тэ тийм төрөлхийн хүн төрөлхийн удам дамцсан арваас тоглоддог уу? Альсгүй зүгээр ингээд сонирхож байгаа хүн одоо тоглоод явах боломжтой юу? Ринкэд нөх хүмүүс ярьдаг шүү дээ. 1% авьяас 99% хөдөлмөр гэдэг шиг. Яг энэ сайн харуулч болохын тулд яг хамгийн чухал зүйлүүд яг юу байдгийм бэ? Ерөөсөөл тэр нөх 99% хөдөлмөрлөгч ойлгох гэдэг нь тиймээс нэг мор бөх шиг нэг төрөөд байгаа юм шиг. Тэ удам дамжсан ингээд байх шаардлагатай чад ах шиг байхгүй байна. Ер нь бол тэгэл энэ спорттой гоё дурлах л хэвээр тоо тийм. Бүгд тэгэл чин сэтгэлээсээ дурлах, сэтгэл зүрхээ зориулах тэг ил юм болвол ерөөсөө ямар ч юу асуудал байхгүй л амжилтанд хүрэх гэж ойлгохд биш нэ тийм одоо нэг гард магна киног үзэж яхад те одоо далай цэрмчин гээ нэг газар ухаад очирхаа миний ингээд бэр дусчжээ гэж ярьдаг ш яг тэрнтэй адилхан одоо шагаа харваа ингээд ажиглаж яхад тэр хамгийн сайн онж байгаа зүйл гээд нэг нэс гэж юм харагдаад байгаа байхгүй тэр ер нь хүний энэ одоо нэс одоо байхгүй болгоч гэх юм уу төр саарахч гэх юм уу ийм тохиолдлууд ер нь гардаг уу тий нэслэлгаагүй болно гээл юу гэдэг энэ ер нь бол сэтгэл зүй спорт л таа ер нь 100% сэтгэл зүй спорт байгаа тийм ээ тэгэл яг тэр нөгөө нэг гэртээ ингээд бэлтгэл ихлээр л чигтэйхэн л оноод байдаг яг ингээд тэмцэн дээр очиад нөгөө уухаалал нөгөө яг өсөлтөө сэтгэл зүйн дайралт болоод нөгөө сэтгэл зүйн дайралт уухан орж ирэн тийм муу сэтгэл зүйтэй хүн бол тэгэл ер нь яслаагүй бол балар шүү дээ тийм ээ тэгэхээр сэтгэл зүйгөө их сайн бэлтгэх хэрэгтэй юм шиг байна тэгэл тэрнээс одоо тэр яг одоо ингээд нислэхийн тулд ив байгаад байгаа хөөе ив тийм ээ жижигэн техник байна тэгээ тэрийгээ сайн сурчна тэгээ хамгийн гол нь сэтгэл зүй тэгэхээр ерөнхийд бас одоо энэ Монголын шагаа арваа энэ бол үндэсний төв өвс том тэ өвс соёл тэгээ энэ зүйл хөгжиж явахдаа одоо мэрэгжлийн спорт тал руугаа явааднаа гэсэн гээ яриа гоё сайхан яринд байна л да ерөнхийд шагаач хүний одоо юу гэдэг нэг өглөөний амьдрал ч юм уу өдрийн амьдралд одоо бэлтгэл сургалт өөр яаж хийж байна тэ тогтмол ингээд харвж байна уу? Альсгүй ажлынхаа зав чөлөөгөр харвж байна уу? Ер нь ингээд энэ одоо оноо нисаа ингээд автсаа үлдэхин тулд ер нь бэлтгэл сургалтын үед бол яаж одоо өөрийгөө хангаж байна? Өө тэгэл яг хөө хүний л юу л доо. Гэртээ бас сум тавьчиж байгаа бох. Зарим нэг нь бол одоо тэмцэн одоо жилд одоо нэг 60-аад тэмцэн болж шүү нэг жилд. Тэмээ графикара тэгээд яг нэг тэмцээ болохын
Наах нь одоо багаараа цуглаад бэлтгэл хийчихэж байна. Янз бүрээр л усуд өөр өөрсдийн хорвол хичээлж байна. Таны хувьд одоо хувийн бэлтгэлээ ер нь яг аль цагт илүү их гаргадаг вэ? Өглөө юу, өдөр үү, арай юу? Нөгөө би ч нөгөө анхлан одоо би нөгөө нэг шагаас урч явахтаа бол өглөө болгоно л эсэлдэг байлаа шүү дээ. Тий. Одоо тэгээд нэг жоохон уучраад байгаа юм уу яагаад байгаа нэг ажлынхаа хажуугаар энэ төр тэгээд зам цайч болохгүй байх. Тэнцэтэй гэхэлэр илүү шаргуун тий. Тэнцэнтэй үедээ бол бэлтгэл сургалт яг багийнхантайгаа хийчихэл тэрнээс бол яг анх энэ төр шагаа оролж явахдаа 4 жил бол өглөө болгоно л нэг шүлэг чийжилдэг шиг л босч ирээд л зам тавьдгэл байсан тий. За тэгэхээр бас өнөөдрийн тэнхүү сар шинэ битүүний баярын энэ сайхан баярын дугаарын Цочны аймагт гомрилн саадсан танд болон одоо танай хамт олонны гишүүнд гээд маш их баярлаа. Тэгээд өнөөдөр бид бүхэн та бүхэндээ Монголын одоо шагаа харвааны шагааны энэ сайхан соёлыг одоо түгээн дэлгэрүүлж яваа нэгэн сайхан эрхэмтэй хамтдаа сайхан ярилцлаа. Тэгээд та бүхэн маань ч гэсэн одоо энэ сайхан соёлыг өвлөн тээж түгээн дэлгэрүүлж те одоо нэг хүү төрүүл бүх болно. Хүлэг төрүүл нэг хурд нэмнэ гэдэг шиг бас хүү төрүүл сайхан сайхан цэц мэрэгэн хүм төрлөө гэж яах нь одоо хамтдаа сайхан яриаж тэг бэлгшээж явах болтохой гэсэн сайхан өрөөлөг дэвшүүлье. Тэг ярилцлагын төгсгөл бас Монгол төмөндөө за өөрийн нутаг орондоо гэдэг юм уу мэдлэгээ дэвшүүлэлт. За ингээд энэ сайхан нэвтрүүлэлт үрж оролцуулсан та бүхэнтэй баярлалаа. Тэгээд намайг таньдаг бүх хүмүүстээ одоо ирж буй туулаж хилдэ илгээрэ инх амгалан дөрлөөрөө төвшин сайхан байхын өрөөлийг өдөөд нүргэн дэвшүүлж байна. За баярлалаа.